Бид хоёр тэрсэн аав ээжээс ч одоо ялгаа юу байх вэ? Цааш та аав ээжээ гэж дутчихараа сая. Хүүхдүүд энэ бүхтийг сонсоод төвчж чадахгүй л яах вэ? Юу болоод байгаа юм бэ? Та хоёр нэг л биш ээ. Юу ч тохиолдсон би үргэлж чамаагаа хамгаалж хайрлах болно. Энэ хорин болтгороо бол. Би хүүгээ зоолно унахмааргүй шүү дээ. Дөрөвнөөс хойш чи надад энэ үгийг зориулж хэлээд байгаа юм уу? Би ерөөсөө энэ талаас нь бодож байгаагүй байна. Эмэгтэй хүн тасаж дурладаг гэдэг. Нэг өдөр би чамайг мартчихав байхаа. Хангалттай! Бүр амтрэ жил болж байгаа байли. Уцаа үзвэл үгүй бол би явлаа. Бүх хүмүүс нууцтай байдаг юм байна тийм үү? Намайг очлаарай. Тэгэхэд л би зөв шийдвэр гаргасан бол ээ чинь. Та хоёрынхаа төлөө бүхнийг хий. Одоо би хоёр салахгүй ээ. Хайр 2 уран сайхны кино 6 дугаар сарын 23-наас эхлэн бүх кино театруудаар.